Өдрийн төргийн үзэгчдээ за Монголын энтерпренеруудын анх дахь чуулга Монгол улсад зохион байгуулагдаж байгаа. За энэхүү чуулганы ивент тэтгчээр бол хаан банк оролцож байгаа. За гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүсийн тухайд бол хамгийн анхлаад одоо хөрөнгө босгох асуудал бол тулгымцсан асуудал гэж бол өчигдрийн чуулганы үеэр хөндөж байсан. За үүнтэй холбогдуулаад бид өхөн хаан банкны Улаанбаатар хотын иргэдийн банк хариуцсан захирал Ариун Баттай ярилцахаар урьсан байгаа юм. За танд өдрийн мэндийг. За өдрийн мэндийг. Тэгэхээр хаан банкны тухайд гарааны бизнес эрхлэх гэж байгаа жижиг дунд бизнес эрхлэгчдэд яг ямар боломжийг бий болгож байгаа вэ? За хаан банк бол жижиг дунд бизнес эрхлэгчдэдтэй бол илүү их анхаарал хандуулж ажилладаг. Үүнийх өрөөнд бол 2006 оноос бол бизнес инкубатор төвийг ажилуулад бизнес эрхлэх гэж байгаа болоо жижиг дунд бизнес одоо яг том дараагийн шатанд гарах гэж байгаа бизнес эрхлэгчдэд бол зөвлөгөө өгдөг. Дээрээс нь яг инкубатор гэсэн утгаараа яг жижиг бизнес эрхлэгчдэд бол бойжуулах тийм сургалт зөвлөгөө дээрэс нь бол бизнесийн төсөл хөтөлбөр бичгэд нь тусалж дэмжиж ажиллаж байгаа. 2006 оноос хойш гэхээр одоо нэг 8 жилтэй үйл ажиллагаа ихэдээ явуулчлаа. Нийлэн туршлагатай болж байгаа. Энэ ажлынхаа хүрээнд бас энэ энтерпренеурдрийн нэгдсэн чуулганд бас ерөнхий ивент тэтгчээр оролцоод инкубатор төвийн маань хамт олон бизнесийн одоо юун дээр ямар хүсэл сонирхол шаардлага байна вэ? Бас сонирх сонсох зорилготойгоор энэ үйл ажиллагаанд оролцож байгаа. Өчигдрийн ярьж байснаар зүгээр ерөнхийдөө одоо энтерпренеруудын ярьж байгаа гол асуудал нь хэм бол бизнесээ эрхлэхэд одоо Монголын тухайд ч тийм хөрөнгө босгох асуудал нь хамгийн эхлээд зээл авах ус эхэлж байна гэж байна. Тэгвэл нөгөө зээл авах шат амжилт нь өөрө хүндрэлтэй байна гэдэг асуудлыг хөндөж байна л да. Тэгвэл энэ дээр ер нь банкуд ер нь энэ дээр яг ямар шалгуурта байдаг юм бэ? Жишээлбэл танай банкны зүгээс анхлаад бизнес эрхлэе гэж хүсэж байгаа зээл авах гэж байгаа тэр энтерпренер тэр одоо гарааны бизнес эрхэлж байгаа хүнд одоо ямар те шалгуураа тавьдаг байна? За яг банкны хувьд бол яг анхлан бизнес эрхлэгчд бол яг хөрөнгө санхүүгээр туслах дэмжигдэл бол бас яг өнөөгийн зах зээл дээр бол бас боломж бас хомс байгаа. Гэхдээ бид нар бол өөрсдийнхөө боломжийг ашиглаад мөн гадны их үүсрүүдийг ашиглаад зээлийн батлан даалтын сан гэд баталгаа батлан даалт тухайн яг бизнес эрхлэгч байгаа бол барьцаа хөрөнгө байдгүй бүх юм шинээр эхлэх гэдэг. Энэ дээр нь бол гадны зээлийн батлан даалтын сантай хамтраад бас яг баталгаа барьцаа хөрөнгөний асуудлыг шийдэх талаас нь ордог. Эхний яг бизнес эрхлэгч гэдэг талаасаа бүр макро бүр тий 3-аас эхэлсэн тэр зээлүүдтэй нь бас бизнесийн зөвлөгөө өгч яваад үнэхээр төсөл хөтөлбөр амжилттай болохоор бол бид нэр бол 8 сая хүртэл бол бас барьцаагүйгээр тэр батлан даалтын сандаа хамруулад бас шинэ төсөл хөтөлбөрийг санхүүжлэх гээд бас энэ зээлүүд бас байгаа л да. Тий макро яг бизнес эрхэлж байгаа яг эхэлж байгаа гэсэн хүмүүст бол тий төсөл хөтөлбөрийн яг үнэхээр шаардлага гаргаж тохиол зээлийн бол олгоо явьж байгаа. Тэгээ энэ тал дээр бол яг бусад банкнуудаас давуу инкубатор төв гэдэг бол бусад банкнд байхгүй манай бас нэг үйлчлэгээнүүдийн нэг давуу тал байгаа. Батлан даалтын сан гэж юу нэг үглээд байна. Батлан даалтын сан гэж тухайн бизнес эрхлэгч барьцаа хөрөнгөгүй бизнесээ эхлэхэд одоо тий шаардлагатай хөрөнгөгүй байгаад банкнаас зээл авч чадахгүй бол тухайн тэр батлан даалтын сан бол тухайн зээлдэгчийн өмнөөс баталгаа гаргаж ийна л гэсэн үг. Хөрөнгөөрөө за энэ зээлдэгчийн өмнөөс энэ зээлдэгчид зээл олгоё. Бид нар бол барьцаа хөрөнгө төлөхгүй ямар нэгэн байдлаар эрсдэл төлөх бид нар өөрсдөө хөрөнгөөр эргээд тэр зээлийг эрсдэлгүй болгоноо төлнөө гэсэн л юм сан байгаа л да. Энэ санг ашиглаад бол нэлээд олон бизнес эрхлэгчид бол ашиглаа явж байгаа. Энэ батлан даалтын сан цаад байгуулган ч гэсэн нэлээд идэвхтэй урам зоригтой батлан даалтын сан ашигласан бизнес эрхлэгчид бол нэлээд амжилттай явж байгаа. Бизнес нь өргөжж байгаа, тэлж байгаа нут байгаа. Жижиг дунд бизнес эрхлэгчдэд ер нь хаан банкны зүгээс ямар ямар боломжуудыг санал болгодог вэ? Жижиг дунд бизнес эрхлэгчдэд ер нь бол улс орны хувьд жижиг дунд бизнес эрхлэгч гэдэг бол нэлээд том байр суурь эзлэх анхаарал хандуулах бизнесийн сектор. Тэгэхээр бид нар бол үүний өрөөнд бол жижиг дунд бизнесийг дэмжих гээд хаан банкны хэмжээнд бүр тусад нь бизнес төвүүдийг нээсэн. Бизнес төвүүд бол ерөнхийдөө зөвлөг чиглэлийн үйлчлэгээ нэгдүгээр төвлөн. Дээрэс нь яг зөвхөн тэр жижиг дунд бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд зээл олоод тэр харилцах хадгаламж гэдэг бүхэл яг үйлчлэгээг нь яг нэг цогцоо байдлаар нэг зэг дээрээ сүргийгээд дүр эхний удаа бол 2010 онд бол энэ бизнес төвүүдийг нээж эхэлсэн. Эхний удаа дүүрэг болгонд нэг нээсэн бол сая бас дахиад хоёр нэгж нээгээд бизнес төвийг нээгээд ажиллаулж байна. Энийний үрэнд бол бас бизнес эрхлэгчдээ бүр илүү төлхөө ойртож ажиллах
одоо анхаарал юм одоо өөрсдийн хүсэл сонирхолтод нийцсэн бас үйлдэлүүдийг төлхөө олгож гадаад судалгааны санхүүжилт дээрээс нь аккредитив те энэ баталгаанд хамруулах гэ баталгаанд хамруулах гэд нэлээ олон тэр хүмүүст цогцоор нь бас нэг бизнесийн үйл ажиллагаанд дэмжлэг болох зорилгоор үйлдэлүүд үзүүлэлт явьж байгаа. Тухайн бизнес эрхлэгч өөрөө одоо эрхлэе гэсэн бизнесийнхаа төслийг бичих те ямар ямар одоо банкны шалгуур жишээлбэл нийцүүлж бичих байх гэж ойлгоод байна л та. Ямар ямар зүйлийг анхаарах шаардлагатай бол зүгээр өчтөр чиглэлтгүй ер нь одоо өнөөдөр ч гэсэн яригдчихэл байна л та. Яг энэ анхлаад ингээ бизнес эрхэлж байгаа хүмүүс төслөө бичигддэг боловч төслийн ихэнх нь бол банкн дээр очиод ундгаа гэж хэлжсэн. Яг нь банкн дээр бол одоо төсөл бичээд одоо бол бас нэг төсөл бичээд төслийг дэмжих бол улс орон ч гэсэн дэмжиж штэ тий жижиг дунд үйлдвэрлэлийн газар дээрээс нь сая 888 төсөл гээд төсөл хөтөлбөрүүд бол нэлээд бичигдээд явж байна. А гэтээ эргээд яг нэг банк эрсдлээ тооцож байгаа учраас банк бол яг өөрсдийн шалгуураар яг үнэхээр амжилттай ажиллах уугүй юу гэдгийг бол бас судалж үзнэ. А яг үнэхээр амжилттай ажиллах хэсгийг бол банкны гол шалгуур бол мэдээж хэрэг зах зээл дээр тэр тухайн бүтээгдэхүүн үйлчилгээ ямар төсөл байна те тэр бол хэр амжилттай нэвтэрч чадах вэ тэр талаас нь илүү судална. А илүү тэр барьцаа хөрөнгө инээтрэхээс илүүтэй тухайн төслийн бас амжилттай ажиллах цаашдын ирээдүйг нь бас харж төслөө санхүүжүүлж байгаа. А бас сүүлийн үед тэр жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих төсөл гэдэг ингээд зарим тохиолдолд бол нэлээд одоо юу гэдэг ерөнхийдөө л энэ баг хүүтэй мөнгийг авчиж гэсэн байдлаар хандсан төслүүд энэ төр бас нилээдгүй байгаа. Тэгэхээр тиймэрхүү төслүүд бол банкн дээр бол яг шалгуураар ороод ерөнхийдөө унах тохиолдлууд байгаа. Тэр бол өгөөсөхгүй банк бол эргээд эрслээ тооцно. А буцаад тэр мөнгийг төлөх үүргийг бол банк хүлээж байгаа учраас улсад хүлээж байгаа учраас тэрийг бол бид нэлээд сайн шалгууртай харж аваад ерөнхийдөө төслүүдэд шийдэж байгаа л да. Энтерпренер гэдэг үг бол ерөнхийдөө Монголын тухайд бол өнөөдрийн байдлаар шинэ үг болчиход байна гэж байна л да. Тэгээд яг энэ одоо ийм хүмүүсийг нийгэмд одоо байр сууриа эзлэх өшөө цаашаага эрсдэлтэд өртөхгүйгээр цаашаа бизнесээ өргөжүүлэхэд энэ дээр одоо хаан банк хэр одоо шинэ санааг дэмжиж ажиллах бол энэ тал дээр. Ер нь бол бид манай банкны хувьд бол одоо яг санхүүж одоо яг энэ чиглэлтэй. Ер нь бол төслийн санхүүжилт гэдэг юм бол бид нэр бол нэлээд судлаад байгаа. Үүнийхээ өрөөнд бол 2-оос 3 ажилтныг бол Сингапурт хамтран ажилтдаг банкнаар очиж туршлага судлуулад. Ерөнхийдөө яг төслийн ихэнх шатнаас нь эхлээд ямар байдлаар хамтарч ажиллах хэрэгтэй вэ? Банк ямар үүрэг оролцоотой оролцох хэрэгтэй вэ гэдэг. Ерөнхийдөө туршлага явуулж байна. А туршлага судалж байна. Тэгээд судалгаа ерөнхийдөө хийгдэж байгаа. Ер нь бол цаашлаад яг төслийг эхнээс нь яг хамтраад ороод төслийн санхүүжилт хийгдээ явъя гэсэн бол банкнд бол бодлого бол байгаа. Ер нь бол энийг бол цаашдаа бас одоо манай бол суур бааз бол бүрдлээ шүү дээ. Инкубатор төв байна. SME төв гэдэг бид түрүү бизнес төв гэдэг хэлээд байсан. Энэ бол small medium entrepreneur гэдэг те. Ер нь бол энэ entrepreneur гэдэг үг бол манай банкны хувьд бол тийм шинэ үг биш. Ер нь бол энэ чиглэлд ажил энэ зах зээл дээр бол яг үйлчлэгээ өгүүлгдэт байна гэдгийг бол харсан. Тэгэхээр иймэрхүү нөөц бид нар бол бааз сууриа үрдүүлсэн учраас бид нар төслийн санхүүжилт гэдэг юм руу дараагийн тий шат руу бас алхах хэл гэсэн юм бодолтой байгаа. Яг ихэд ай судалгаанууд хийж байгаа хүмүүсээ бас сургаж байна. Цаашдаа бол ингэж ажиллана л гэж бодож байна. Тэгэхээр яг өнөөдөр энэ чуулганд оролцож байгаа бизнес эрхлэгчд бол илүү их боломжийг нээж өгч чадна хаа л гэж харж байгаа. Тухайн бизнес эрхлэгч одоо зээлээ автлаа гэж бодоход зээлийн эргэн төлөлтийн хугацаа ямар байдаг бол дээрэс нь хүүгний талаар мэдээлэхгүй. За банкны яг өөрсдийн их усрээр ирэх юм бол бид нар бол 7 хүртэл жилийн хугацаатай ерөөхдөө хөрөнгө оруулалт болоод бизнесийн одоо яг шинэ бизнес төслийн иймэрхүү зээлүүдэд бол олгож байгаа. Улсаас бол яг урт хугацаатай олгож байгаа тийм. Тэрэн дээр бол нэлээ банкны хувьд бол яг өөрсдийн их уср бол нэлээ богино хугацаанд татагддаг. Жилийн хугацаатай л хадгаламж эргэтээс авдаг учраас бид нар бол тэр болгон 10 жил 20 жилийн хугацаатай бас нэг төслийн урт хугацаан санхүүжүүлээд авах бас боломж бол хомс өгдөг тийм. Бид нар бол гэхдээ өөрсдийнхөө боломжд дулгуурлаад 7 хүртэлх жилийн хугацаатай бас болгоод бас хугацаагаа сунгацсан байгаа. Хуучин бол 5 жил байсан. Тэгэхээр яг өөрсдөө чадах хэмжээнд бид нар боломж гаргаж байна. Цаашдаа бид нар гаднаас яг энэ төсөл жижиг дунд бизнесийг дэмжих зорилгоор их үүсвэр олоо, санхүүжилт олоо, яг энэ төслийн санхүүжилт гэдэг юм а бодтоор нь хийгээд явахт бол бүр их бизнес эрхлэгчдээ илүүх боломж олгож өгч чадах байх. Тийм 10 жил, өөр 15 жил гэх тийм бизнесийг амжилттай болох хүртэл нь санхүүжилтийн нэг явна. Хамтран яг бизнесийн санхүүд оролцоо явдаг. Иймэрхүү юм бол явах.
За баярлалаа танд. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За та бүхэн амжилт хүсье. За баярлалаа.